Сайн байцгаана уу? Намайг Монгол бүхэн гэдэг. Дэлхий дээр 10 зүйл бүхэн байсны 9 нь устаж үгүй болоод өнөө үед цор ганц зүйл бүхэн амьдарч байна. Энэхүү нэг зүйл бүхэн нь соргог бүхэн болон Монгол бүхэн гэж хоёр салбарладаг. Соргог бүхэн нь зүүн өмнөд Европын тал нутгаас Дундад Ази, Казахстан, Халимгийн хуурай тал хэр тархан амьдардаг. Харин Монгол бүхэн бид зөвхөн Монгол улсад л амьдарч байна. Хатуу ажилттай засмал зам нэмэгдэхийн хэрээр Монгол бүхэн бидэнд машинд дайруулах эрсдэл тулгарч байгаа тул жолооч та бүхнийг хурдаа тохируулан анхаарал болгоомжтой явахыг хүсэж байна. Хайрлан хамгаалдагт баярлалаа.